За огт бүсгүйч үдээ. Заавал яг өнөөдөр фитнес одоо усан бассейн гэж өөргөө зовоохгүй тий. Одоо бүжгийн урлагийг маш сайхан мэдрээд хамтдаа бүгдээрээ belly fitness belly бүжгээр хичээлцгээе гэж уриалмаар байна. За баярлалаа. Үзэгч та бүх охтуудаа бүсгүйчүүдэд доор гарч байгаа утсаар бидэнтэй холбогдох боломжтой. Тэгээд бид бас дараа дараагийнхаа дугааруудаар бүжгийн талаарх мэдээлэл өгөх болно. Тэгээд та ч гэсэн энэ дээрээ таны хэрхэн суралцж байгааг бид бас харах болно. Амжилт хүсье. Тэгээд утсаараа. За баярлалаа. За баярлалаа. Thank you.
чи би өөрөө эмэгтэй хүн болохоор ч тэр юм уу? Шопинг гайд хийхэд үнэхээр гоё сэтгэл хангалуун байлаа. Бүсгүйчүүдэд дэлгэцэн дээр ойртон суугаарай. Бас ирчүүд маань таны ойр дотны эмэгтэй хүний эйжийн тань юм уу? Эсвэл эгчийн тань юм уу? Найз бүсгүйн чинь төрсөн өдөр тэмдэглэлт баяр ордж байгаа бол энэ нэвтрүүлгийг эхнээс нь авахгүй дуустал үзээрэй. Дараагийн бидний очих цаг юу байсан бэ гэхээр Инзиана гэд энэтхэг эмэгтэй гэд их гоё дэлгүүр байсан. Гэхдээ энд энэтхэг хуц худалдаалахаас гадна бас араб хуц худалдаалж байгаа. Дунд насны элит сонголт хийдэг бүсгүйчүүдэд зориулсан байгаа. Umbrella Shopping Guide. Үзэгч та бүхэнд fashion нэвтрүүлэг маань өнөөдрийнхөө дугаарыг үнэхээр рекламад үгий гэдэг утгаар нь хүргэж байгаа. Яагаад гэвэл намар цаг ирж байгаа учраас намар улирлын шин чанартай шин одоо хувцсын сонголт хүмүүс бүх хүмүүсийн хувьд л тулгарч байгаа. Бид тэгэхээр ус ихтлгүүрийн ертөнцийн зүгээр зүүн талд байрладаг Гандрас ихтлгүүрийн хоёр давхарт байрладаг Инзиана гэдэг дэлгүүр дээр хүрэлцээ яриад байна. Энэ үг бол энэтхэг эмэгтэй гэсэн утгатай. Тэгээ энэтхэгчүүд өөрсдөө бол үнэхээр гоёл чимэглэлийн талдаа дэлхийд тэргүүлэгч байдаг шүү дээ. Хүний хэрэгцээ ер нь хязгааргүй ма тэр дундаа гоёх хэрэгцээ бол хязгааргүй. Хүмүүс мөнгөтэй байсан ч мөнгөгүй байсан ч эдийн засгийн байгаль орчны ямар ч нөхцөлд хүний гоёх хэрэгцээ хизээч зогсдоггүй. Мөнгөгүй байсан ч гэсэн мөнгөө цуглуулж хагаад нүдэндээ харагдсан гутлаа авдаг үсттэй бүсгүйчтэй. Тэгвэл та бүхэнд өнөөдрийн нэвтрүүлгийг үнэхээр жинхэнэ шопинг гайд чиглэлээр нь зориулж байгаа. Фэшн нэвтрүүлэг маань хэдийгээр залуучууд стил имижийг тодорхойлдог нэвтрүүлэг боловч залуучуудтай хамт гэр бүлийнхнэр үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нэвтрүүлэг маань яг орой гардаг учраас амралтын өдрөөр гэр бүлэрээ тойрцоодох учраас бид эгчнэрийг ээжүүдийг яаж мартах вэ? Дунд тасны эмэгтэйчүүд тэр дундаа нилээн элит сонголт хийдэг, элегант сонголт хийдэг, өөрсдийгөө бусдаас дээгүүр тавьдаг тэр бүсгүйчүүдэд би дэлгүүрийг санал болгож байгаа. Тэгэхээр энд худалдаалагч байгаа хувцсанд ихэвчлэн одоо яг брэнд төрхтэй брэнд хэм маягийг хадгалсан ийм хувцсанд байгаа. Жишээ нь хэм бол гадуур хувцсны хувьд өнгөний хувьд сонголттай. Тэгээд та бүхэн сайн ажиглах юм бол бас үнэхээр одоо дэлхийд алдартай брэндүүдийн дүр төрхийг харуулсан байгааг анзаарч байгаа баг. Хамгийн цааталт харагдаж байгаа ягаан хар өнгөтэй одоо дрессний хувьд хэм бол нэлээд чамин хэрнээ бас офис үед одоо өмсөх боломжтой. Бүсгүйчүүд маань их олон төрөл задардаг л да. Юу вэ гэхээр даруухан эсвэл хит стил имижтэй, офислог эсвэл нэлээд чамин элит хувц сонгодог гэд бүсгүйчүүд дотроо хүртэл сонголтоороо задардаг. Гэхдээ энд бол бүгд байгаа. Энд худалдаалагдаж байгаа бараа бүтээгдэхүүнүүд энэтхэг араабаас орж ирж байгаа. Хэрэг энд байхгүй хувцнууд таны одоо ой ухаанд байгаа ч юм эсвэл та нийтээр харсан бол өөрөө захиалan одоо сонголтоо хийх боломжтой. Тэгээд энэтхэг орон бол одоо алт үнэт эдлийн хувьд бол ямар гайхалтай орон билээ. Тэгэхээр та аксессуарны хувьд ч гэсэн энд ирээд чөлөөтэй захиалах боломжтой. Ер нь дийлэг бүсгүйчүүд цүнх их дуртай, янз бүрийн цүнх барихыг хүсдэг бах угаасаач тэр нь тодорхой. Миний хувьд ч гэсэн бол цүнхний улаан фэн гэж хэлж болно. Тэгэхээр энд худалдаалагдж байгаа цүнхнүүдийн хувьд та бүхэн хараараа улаан гэхэвчлээ хасалсан. Ер нь яг энэтхэгчүүд, арабчууд гялцал тийм мөнгө дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр энд ихэвчлэн том цүнхнүүд байгаа нь харж байна. Дунд насны хоёр нь ихэвчлэн цүнхэндээ амьдралаа багтаагаад авч явдаг шүү дээ. Гэр бүлээ, үр хүүхдээгээ бүгдийг л багтааж авч явдаг. Тэгэхээр энд маш гоё том цүнхнүүд худалдаалагдж байгаа учраас та бүхэн яарвчлээрээ нэг баранаас зөвхөн нэг ширхэл байгаа. Үзэгч та бүхэндээ бид өнөөдөрхөө фэшн нэвтрүүлгээр дунд насны бүсгүйчүүдэд зориулсан Инзиана гэдэг энэ дэлгүүрийг санал болголоо. Энэтхэг арабаас ирсэн шилдэг хувцснууд энд худалдаалагдж байна. Umbrella Shopping Guide.